Голон цэг хөтөлбөрийн энэ удаагийн ярилцлага за Австралийн Queensland мужийн их сургуулиас хүрж байна. Тэгэхээр би энд Австралийн за Queensland мужийн их сургуулийн сэтгүүл зүйн багш Брюс Вүүлиг ураад байна. Таны өнөөдрийн мэндэргий. Thank you. Good afternoon. Гадаа сайхан байна шүү. Тэгэхээр бидний хамгийн их сонирхож байгаа зүйл бол олон нийтийн сүлжээ сэтгүүл зүйн салбарыг хэрхэн өөрчилж байгаа of journalism. Well, I think in many big ways. Миний бодлоор бол олон хэлбэрээр маш ихээр өөрчлөгдөж байна. Гэхдээ бид хэрхэн гэдгийг нь дөнгөж үнэлж эхлээд байна. Үнэгүй телевизийн төгсгөлийг бид харж байна шүү дээ. Олон нийтийн сүлжээ байрыг нь эзэлж байгааг харж болохоор байна. Бүх зүйл дижитал болсон. Бид Darling Downs руу очсон аяллахын явцад 100 жилийн туршид байр суурь олоод байсан сонингууд одоо дижитал орон зай дээр анхаарч байна. Цахим хуудас ажилуулгын хажуугаар бэлтгэсэн мэдээлэлээ олон нийтийн сүлжээнд тавьж байна. Twitter, Facebook, Instagram, LinkedIn руу оруулж мөн шинэ хэрэглэгчдийг татах орон зайг эрэл хийлж байна. Тэгэхээр энэ бол өөрчлөлтийн эхлэл үе. Энэ явж өөрчлөлтийн төгсгөл гэж би хувьдаа харах байгаа. Бидний бас нэгэн ажигласан зүйл гэвэл хүмүүс чанартай контент өгөх цахим хуудасууд руу нэгдэхийн тулд мөнгө төлөхөд ч бэлэн байна. Энэ л энэ салбарын цар хүрээг өөрчилж байна шүү дээ. Сэтгүүл зүг нөлөөлөх удирдлага одоо сурталчилгаа өгөгчд биш. Харин уншигчдад гол удирдлага байна. Бид хүмүүст зориулж агуулга гаргаж байна. Энэ маш сонирхолтой үзэгдэл болж байна. The audience we're writing for directly for individuals and I think that's very exciting. So with the fast-paced social media, хурд өндөртэй мэдээллийн урсгал ихтэй олон нийтийн сүлжээ сэтгүүл зүйн салбарт давуу тал бий болгож байна уу эсвэл үүрэг сорилыг авчирч байна уу? Or is it bringing more and more challenges? Well, it's been something that's been developed. Энэ бол урт хугацаанд хувьсаж байгаа зүйл л дээ. Хурцгуур нь зөвхөн олон нийтийн сүлжээ цахим хуудасууд биш юм. Үүний эхлэлийг 24 цагийн цацалттай радио болон телевизийн мэдээний сувгууд тавьсан байдаг. CNN агентлаг 1980-ад онд бас эхлүүлж байсан. Оройн 6 эсвэл 7 цагт тодорхой цагт гардаг мэдээний хөтөлбөрөөс хүссэн үедээ үзэх боломжтой болчоор мэдээгээ хүссэн хэлбэрээр хүлээн авдаг болох нь бүрч тийм алхам биш юм. Гар утсаараа хүлээж авахд технологи өөрөө зохицож өөрчлөгдөн. Хүмүүсийн өөрчлөлтөнд бэлэн байсан. Хэрэглэгчдийн хувьд юу хүссэнээ хүссэн үедээ авна гэдэг амар хялбар болж, харин сэтгүүлчдэд улам бүрэл хэцүү болж байна. Яагаад мэдээлэлээ олон хэлбэрээр хүргэдэг байх хэрэгтэй гэж. Хэвлэмэл телевиз, гэрэл зураг, аудио гэдэл энэ бүхнийг хурдан хийж чаддаг байх хэрэгтэй шүү дээ. And you've got to be able to do it fast. Тэгэхээр олон нийтийн сүлжээ улам хөгжиж байгаа энэ цагт сэтгүүлчээс ямар уур чадвар шаарддаг вэ? Well, when I started out 40 years ago, I was able to say I'm going to be. Намайг 40 жилийн өмнө ажлын гараагаа эхэлж байх үед би радиогийн сэтгүүлч болно гэж сонгох боломжтой байсан. Радиотой холбоотой бүх ажлыг би хийж сурна. Гэхдээ намайг студид орох үед техникийн ажилтан надад туслана. Би ямар нэгэн товчлуур дарах хэрэггүй. Бэлтгэсэн мэдээлэлээ эвлүүлэхэд бүгдийг нь би хийхгүй. Техникийн ажилтан мөн л надад тусалдаг. Энэ бүхэн алга болсон. Ийм байх үед жинхэнэ сэтгүүл зүй хийх боломжтой байлаа. Мэдээлэлээ бэлтгэхээс өмнө судалгаа хийж эрен сурвалжлах боломжтой байсан. Харин одоо зөвхөн радио биш, телевизийн мэдээгээ бэлтгэн, онлайнд зориулна, зургийг нь авна, Twitter руу, Facebook руу оруулна. 2000-ад оны үеийн төгсөгчид дижитал чадварт анханасаа сургагддаг. Тэдний хувьд хялбар зүйл. Харин арай ахмад насныхны хувьд шинээр сурах хэрэг гарч байна шүү дээ. Өнөөдөр ABC агентлагийн аль салбарт очсон ширээндээ суухаас өмнө болсон үйл явдлын талаар мэдээлэлтэй байх хэрэгтэй. Шууд л шаардлагатай хүн рүүгээ ярьж ярилцлага авна. Гараад газар дээрээс нь мэдээлэл бэлтгэн. Ингэх явцдаа Twitter-тэй жиргэн. Мөн радио телевизэд шууд холбогдно. Бас оройны 7 цагийн мэдээнд дамжиж хангалттай дүрс цуглуулах хэрэгтэй. Тэгэхээр 40 жилийн өмнөхөөс бол маш том өөрчлөлт юм. A huge change from 40 years ago. So what are the tasks for the reporters? Өнөө үед сэтгүүлч мэдээлэл бэлтгэхдээ ямар дараалалаар ажиллаж байгаа вэ? News or do you post it online? Which has to be. Well, online is the first priority. Өнөөдөр бол хамгийн түрүүнд онлайн тавигдана. Twitter, Facebook ялгаагүй. Таны үзэгч таныг тэнд байгааг мэдхийг хүсэж байгаа шүү дээ. Хэрвээ онгоцны сүрлийн талаар мэдээлэх бол таныг ослын газар байгааг мэдэх хэрэгтэй. Таны анхны сэтгэгдэл ямар байгаагаас ярина. Энэ нь дөнгөж сая олж авсан зураг гэхлээр ярина. Эндээс ярилцлага хийж мөн бусад мэдээллийн хэрэгслүүд хэрхэн мэдээлж байгааг харна. Эндээс орой мэдээнд зориулаад пэкэж мэдээ болгоод өгч болно. Гэхдээ үйл явдлын цэг дээрээс офис хүртэл явахдаа хийх зүйл мөн ч их байдаг. Arriving on the scene and getting back to the office to put it all together.
Тэгэхээр мэдээ бэлтгэхдээ мэдээлэл авахын тулд сэтгүүлчид олон нийтийн сүлжээг харж байгаа. Тэгэхээр худал мэдээллийг үнэн мэдээллээс хэрхэн ялгах вэ? Мөн худал мэдээлэлтэй хэрхэн тэмцэж байгаа? It's a very difficult question and маш хэцүү асуулт байна л да. Магадгүй хариулт нь цаг хугацаа үлрэхин гэхээр хэн найдвартай их сурвалж болохыг таньж эхэлнэ. Үнэн байж магадгүй боловч үнэн гэдэгт нь эргэлзэж байвал мэдээллийг цацах гэж, жиргэх гэж яарах хэрэггүй. Эхлээд мэдээлэл нягтлах хэрэгтэй. Сүүлийн үед баримт мэдээллийг шалгах цахим хуудсууд нэмэгдэж байна шүү дээ. Ийм байдалд хүрч байгаа нь нэг талаар харамсалтай. Нөгөө талаараа ийм ажлын байрууд шинээр бий болж байна шүү дээ. Гол нь үнэн мэдээллийг олж авах сэтгүүл зүйн зорилго нь энэ юм. Амархан зүйл гэж үгүй. Харин мэдээлэлээ дахин нягтлах хэрэгтэй. Except to take a story and then double check the facts. Та их сурвалж багшлаа 5 жил болж байгаа. Тэрний өмнө энэ салбарт 35 жил ажилласан. Тэгэхээр багшийн хувьд ямар бэрхшээлтэй тулгарч байна вэ? Оюутнууд юуг илүү сонирхож байна? Зөв замналаараа явж байгаа гэж та бодож байна уу? Well, that's a good сайхан асуулт байна. Оюутнууд маань тэднийг сургуулаа төгсөх үед ажлын байр байх болов уу гэдэгт санаа зовж байдаг. Энэ мэргэжлийн элсэлт бага хэмжээгээр буурсан. 2016 оны 11-р сараас хойш сэтгүүлчүүд томоохон өөрчлөлт гарч Дональд Трампыг сонгуульд ялд байгуулснаас хойш илүү их хүмүүс эрен сурвалжлах сэтгүүлчийг сонирхож байна. Илүү олон байгууллагууд эрен сурвалжлах сэтгүүлчдийг ажилд авч байна. Нью-Йорк Таймс, Вашингтон Пост зэрэг томоохон байгууллагууд сонгуулийн үеэр сэтгүүлчтэй сонгуулийн тойргуудад ажиллуулаагүйдээ харамсаж байна. Тиймээс үйл явдлын чиг дээр ажиллах явган сэтгүүлчдэд хөрөнгө оруулалт хийж эхлээд байгаа юм. Явган явж мэдээлэл цуглуулах юм шүү дээ. Ингэснээр дата сэтгүүлчүүд хэд найдснаас ийм үр дүнд хүрээд байна. Зөв тэнцвэржилт болж байна гэж би итгэж байгаа. Ягаад гэхээр дата сэтгүүлчүүд хэтэрхий хурдан газар авсан. Мөн хэд их найдлага тавиад байсан юм. Харин одоо хүмүүс тоо мэдээллийг шинжилгээсээ өмнө эхлээд хэцүү ажлыг нь хийх ёстойг ухаарч байх шиг. Ярилцлага энэ хамгийн түрүүнд нийгэмд орсон өөрчлөлтийн талаар эхлээд ажиглалт хийх зүйтэй. Тэгэхээр бид эргээд байх ёстой газараа бууж байна. Сэтгүүлчдийг орон нутагт нь ажиллуулж эхлээд байна шүү дээ. Where we should have been all along, which is employing journalists locally. So I'm interested in the reputation of journalists. Олон нийтийн дунд сэтгүүлчдийн нэр хүнд ямар байгаа вэ? Австралийн хэвлэл мэдээллийн байгууллагууд хоёр л компанид харьяалагддаг гэсэн. Тэднийг олон нийт нэг талыг барьдаг мэтээр харах тохиолдол байдаг уу? Biased or what is the reputation of reporters in Australia? Well, reporters have a very low standing. Австралийн хувьд сэтгүүлчдийн нэр хүнд доогуур байдаг. Гэхдээ бусад улс оронд ч тийм л байдаг. Мөн худал мэдээлэлгээд бэрхшээл бий. Засгийн газраас гаргаж байгаа мэдээлэлд эргэлзэн. Мөн сэтгүүлчдийг болсон явдлыг бүтнээр нь мэдээлэхгүй байна гэх юм ч бий. Аль нэг талыг хит барих тал ажиглагдах нь ч байдаг. Сонингууд асуудлыг зөвхөн нэг талаас нь хөнддөг талч бий. Гэхдээ сэтгүүлчдийн хийх ажил бол засгийн газраас гаргасан мэдээлэлд бизнесийн байгууллагуудын гаргасан мэдээлэлд шинжилгээ хийх. Үнэн мөнийг нь шалгах. Сэтгүүл зүй бол дөрөв дэх засаглал. Талуудыг зөв ажиллуулахыг хангах үүрэгтэй шүү дээ. Энэ л бидний үүрэг байсаарч байх бол. Зарим нь консерватив үзлээр хийдэг. Мурдокийн эзэмшлийн хэвлэл мэдээллийг хэрэгжлүүд шиг. Fairfax-ийн хэвлэл мэдээллийн компаниуд шиг зарим нь зүүнний үзэл баримтлаар явдаг. Харин Австралийн олон нийтийн телевиз ABC байна. Улс төрийн өөр үзэл бодол байснаар бодлогуудад шинжилгээ хийснээр үнэнд илүү ойртох. We're more likely to get to the truth. Цаг гаргасан танд баярлалаа.